Монгол Улсын их хурл бүгд найрамдах хятад ард улсын бүх хятадын ардын төлөөлөгчдийн их хурл хоорондын хамтын ажиллагааны санамжжигт Монгол Улсын их хурлын дарга зандаа хөгийн хоолд бүгд найрамдах хятад ард улсын бүх хятадын ардын төлөөлөгчдийн их хурлын байнгын хорооны дарга ноён Уу Бангуанаар төрийн ордонд гар хүсэж зурлаа. Мөн Монгол Улсын засгийн газар бүгд найрамдах хятад ард улсын засгийн газар хоорондын эдийн засаг техникийн хамтын ажиллагааны хилцээр бүгд найрамдах хятад ард улсын засгийн газрын буцалтгүй тусламжийн хөрөнгөөр хэрэгжүүлсэн Монгол Улсын мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын төв лабораторийн төслийг хүлээлцэх актанд Монгол Улсын засгийн газрыг төлөөлж улсын их хурлын гишүүн эдийн засгийн хөгжлийн сайд Нэмжэвэн Батбаяр бүгд найрамдах хятад ард улсын засгийн газрыг төлөөлж бүгд найрамдах хятад ард улсын худалдааны дэд сайд Жуншаа нар гар хүсэж зурсан юм а. Энэхүү ёслолын дараа бүгд найрамдах хятад ард улсын бүх хятадын ардын төлөөлөгчдийн их хурлаас Монгол Улсын их хурлын тамгын газарт билэглэж байгаа компьютер техник хэрэгслийн дэжийг бүгд найрамдах хятад ард улсын бүх хятадын ардын төлөөлөгчдийн их хурлын байнгын хорооны дарга ноён Уу Бангуа Монгол Улсын их хурлын дарга энэ хултад гардуул өгсөн юм а.